Байна уу? Аа, тий. Аа, сайн байна уу? Анх чимэг мөн үү? Тийм байна. За, өглөөний мэндийг хүргэе. Бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Аа, за. За, энэ өмнө танд анхны хүүхдээ өлгийдөн авч ээж болсонд тань халуун баярыг хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хамгаас хайртай эгч Буянжаргалаас мэндчилгээ илгээсэн байгаамаа. Тий, эгчийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгаас хайртай дүүдээ энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд дүүдээ анхны хүүхдээ өлгийдөн авч ээж болсонд нь халуун баярыг хүргэж байна. Мөн их сургууль амжилттай төгссөнд нь дүүдээ баяр хүргэе. Миний дүүгийн өссөн бие нь эрүүл байж, асаасан гал нь түллэн бадарч амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Ухаалаг хөөрхөн дүүдээ хязгааргүй хайртай шүү. Заримдаа дүүдээ хатуурхаж, хатуу үг хэлж гомдоож байсан бол эгчийгээ бас уучлаарай. Эгч нь үргэлж дүүгээ л гэдэг юм шүү. Ухаалаг хөөрхөн дүүгээрээ эгч нь үргэлж бахархаж ийм сайхан дүүтэйдээ бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Миний дүү хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэн хан хорвоог үргэлж сайхан нэмсэглэлээр гэрэлтүүлж гээгүүлж яваарай. Дүүдээ аз жаргал, эрүүл энх хамгийн сайхан бүгдийг хүсье миний дүү. Би сайн бодоорой, дүүдээ хайртай шүү гээд дуучин Батцэцэгийн дуулсан Үртэй хүн жаргалтай хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа эгчийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. За, тэгэхээр бид дөнгөж сая ээж хэмээх эрхэм алдрыг хүртсэн хайртай дүүдээ халуун баярыг хүргэе. Ухаалаг хөөрхөн дүүдээ хязгааргүй хайртай шүү гээд хайрт дүү Анхчимэгтээ зориулаад хайрт эгч Буянжаргалаас нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай эгчдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Аа, баярлалаа гэж хэлнэ. За тэгэлгүй яах вэ? Энэхүү мэндчилгээ анх чимэгт маань бас гэнтийн бэлэг болсон байх аа. Таных амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсмээр байна. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За баярлалаа. За хэрвээ боломжтой бол бас эгчтэйгээ холбогдоод баярласнаа илэрхийлээрэй. За баяртай. За.